Сургуулийн буян жаргал. 2008 оны 1 сарын 4-нд төрсөн ахаа жилдээ Матри ордных байна. За хобби ном унших хоббитэй гэж. Хоббитэй хоб нь фантан тултай. За ийм бүх байна. Ирээдүйн мэрэгчлэн ямар мэрэгчлээ бол? Юм ярьдгүй. Я чадгүй мөртлөө нам уншдаг гэж бодъё. Та нар одоо цэнгэн байх хэрэгтэй шүү дээ. Гэртээ дэ хаста оо чадчих гэж анаж орох. Оо чадчих юм юу вэ? Анаж